Видел, ну, да, да? Бучку не хочешь так. Да. А, инде байгаса гэж ингэж гүсэж байгаа. Ус. Тэг. Та бүхэн доо ер нь хөрөндөө байх дуртай байгаа үү те? Энэ ямар сар? Энэ одоо 3 дугаар сар болж байна. Оо би нэг 5 гөрөөдөд юм уу? 5 дуусч байна. 5 сарыг уу? Тий. Энийг одоо явуулах юм болоо. Явуулах юм болоо та. Одоо юу хоо? Дулаан бодгож байгаа л явуулна л та. Та бол хөдөө аймгаар нутгаараа бол явах. Явуулна. Өрөөнд төрсэн газар аа. Тэгэхгүй байхгүй. Уу хэмгэр. За. Та энэ их орнод санаж байх юм уу? Хэвэл энэ ч аа их орнод санахгүй. Аа нэхэ. Тэ мэдэ юу байхгүй гэсэн чинь.